Эзний хайр инрэл дуустдаггүй. Өршөөлт нь төгсгөлгүй. Өглөө бүр энэ нь цоо шиг. Таны итгэлт байдал юутай аваагаав. Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхэлж байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд төргий. Итгэл радиогийн эфирээс Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Эфирт пастор Шана болон хөтлөгч Оми нар ажиллаж байна. Сонсогчдоо сайхан амарсан уу? Танд дахин өглөөний мэндийг хүргэе. Дахин шинэ өдөр бидний өмнө ирсэн байна. Өнөөдөр их гоё өдөр болох нэ. Тий, ер нь их дулаахан өдөр болох шинжийн харагдаж шүү. Тэгээд өчигдөр манай нэг дүү одоо ингээд очилж ирсэн. Тэгээд түүнийг ингээд очилж ирсний дараа манай их нэр үзэлсэн бэхээр ер нь яг нэг амьдралын нэг маш эдрээтэй хүнд хэцүү үед л гараад ирэх юм те гэж. Тэгэхээр тийм хүмүүс бас бидний амьдралд бурхан байлгаж байдгийн төлөө бүгдээрээ бас талархлаа. Тэглгүй яах вэ? Тэгээд бас өглөө ингээд ихнэрийнхээ хэлцүүгийг бодоод ажил руу явж явж бодсон бэхээр хүмүүсийн албатай юм шиг аашилдаг зангийн талаар их юм бодж явлаа. Албаа ингээд тусламж авах ёстой юм шиг, хүнээс мөнгө зээл авах ёстой юм шиг те. Хүний юмыг төр хэрэглэх ёстой юм шиг. Тэгээ одоо юу гэдгийг хайрлуулах ёстой юм шиг те. Яг хүний хайрлаарай гэдээ эзэн хэлсэн байгаа ч гэсэн хүнээс хайрыг ч юм уу эсвэл ямар нэгэн зүйлийг хүчээр албадлагаар албатай юм шиг бай шаардна гэдэг бол тийм сайн зүйл биш гэдэг тухай бодож явсан. За, сайхан амарсан уу? Тийм, сайхан амарлаа. Маш сайхан амраад ирлээ. Тэгээд өчигдөр бас уулзалт очоод бас гоё эзний талаарх гоё номлол, бас эзний хүмүүстэй гоё нөхөрлсөн гахалтай цагийг өнгөрөөсөн. Тэг яг нөгөө нэг яг хэрэгтэй цагтаа байж ахын гэдэг шиг яг тийм хүмүүс бидний амьдралд бүр байдаг. Эзэн бүр учруулдаг. Тэгээд яг өчигдөр би дагалдагчтайгаа яг хамт залбирах цаг гаргаад. Тэгээд яг одоо дагалдагч маань бас итгээд удаагүй байгаа ч гэсэн залбирч сурсан байсан. Тэгээд тэрийг нь харахтаа маш их эзэнд талархаж илаа. Тэгээ миний төлөө хүртэл ингээ өрөөж залбирч өгөөд тэдгээр зүйлсүүдийг харж байхдаа эзэн ямар гайхалтай ажилдаг вэ гэдгийг бас харж байна. Тэгээд хүмүүсээр дамжуулаад бас ингээд өөрийгөө илчилсээр байгааг нь харахтаа үнэхээр талархаж илаа. Тэгээд би бидээ тулж түших хэрэгтэй цаг үед нь би бинийхээ хамт байх гэдэг бол маш чухал зүйл гэдгийг бас өчигдөр бодож тунгааж бас би биенийхээ төлөө залбирах тэр онцгой цагуудыг гаргасан гахалтай орой байсан. За тэгэхээр эндээс ингээд нэг зүйл ингээд харагдаж байгаа. Бизнес хүнс Омитай, надтай, манай их нартай, ерэн тойронд байгаа хүмүүстэй ажиллаж байна, тантай ажиллаж байна. Амен. Тийм болохоор бид нэг зүйлд маш талархалтай хандах хэрэгтэй. Өнөөдөр таныг ямар байгааг мэдэхгүй шүү дээ, тийм. Өнөөдөр хинтэй ч ярмааргүй ганцаараа баймаар ажилдаа ч ямааргүй өдөр ч юм билүү, тийм. Гэтэл нэг зүйл бол тодорхой. Эзэн тантай ажиллаж байгаа. Тэр бас ажиллаж дуусаагүй байгаа. Эзэн эхлүүлсэн ажлаа дуусгадаг. Харин бид нэг дистрибьютер юм бас бидэрт байгаа. Бас бид нар яг ингээд өгж байгаа зөвлөн нэг гашуун юм шиг те духгүй ч юм уу тийм байдлуудыг мэдэгдүүлэхэд үр дүн сайн гэсгийг мэдсэн ч гэсэн эцсийн хүртэл дисэх бас тийм чадамж бас бид нар дутхгүй байдаг. Тэгтэл нэг зүйл эзэн тантай ажиллаж байгаа шүү. Өнөөдөр их сайхан өдөр болох болно гэж төмөрөө хамтдаа итгэцгээе гэж. Амен. Тэглгүй яах вэ? Тэгээд гахалтай шинэ өглөө бидэнд дахин байна. Тэгээд хамтдаа үгийн цаг руу орохоос өмнө эзэнд магтаалыг өргөцгөөе. Тэгээд та үнэхээр эзэнд магтах бидэнд маш олон шалтгаанууд байдаг. Тийм болохоор эзний өмнө яг ирээд та өөрийнхөө тэр цэвэр зүрх сэтгэлээр үннээрээ ирээд түүнийг магтаарай. Хамтдаа урам зоригтойгоор хамтдаа эзнийг магтцгаая.
Улаан үргэн би алхам Христэцний бэлдсэн замаар ганцаараа алхавч цуцахгүй Таны нүур царайны гэрэлт Баярт дуулан би алхам Гэрэл замыг минь зааж тэртэй хотын цаан цурайтах Махтал руу хөтлөө Устал хот ганхах хүчит буцурайтах Чанга дугаар хамтдаа магтцгаан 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 Христэцний бэлдсэн замаар ганцаараа алхавч цуцахгүй Таны нүур царайны гэрэлт Баярт дуулан би алхам Гэрэл замыг минь зааж тэртэй хотын цаан цурайтах Махтал руу хөтлөө Устал хот ганхах хүчит буцурайтах Чанга дугаар хамтдаа магтцгаан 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 Бурхан, та миний бурхан. Би таныг эртлэн хайхвалаа. Усгүй хоорой ангамл газарт сэтгэл минь танаар сангаж, бие махбат минь таныг хүсн тимүүлж байна. Дуурал 63-ийн 1. За өнөөдөр бид хамтдаа Лук номын 5 дугаар бүлгийн 31-р эшлэл. За Лук бол эмч хүн байсан гэдгийг бид бол мэдж байгаа. За Лук эмч хүн байсан учраас Лукийн бичсэн сайн мэдээний номон дээр өвчний нэр, өвчний хэв шинж тэгээд өвчтний нөгөө нэг ямар зовиртойгоор яаж хандлж исэн тухай. За бас одоо эдэн эдгэж гэх юм бол эдгэрэх явц. Тэ? За тэгснэ нөгөө нэг альва өвчтөй хүн байдаг шаналлын талаар. За тэгээд өвчтөй хүмүүст хамаарах Израилийн хууль молуудыг маш сайн тусгаж өгсөн байдаг. Лук бол боловсралтай эмч хүн байсан байна.
За өнөөдөр ингээд Америк нэгдсэн улсын одоо нэг ерөнхийлөгч юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр ямар хэрвээ хин нэгэн хүн Лук номыг цээжээр мэддэг. Ойлгодог бол коллежийн боловсролоос илүү боловсралтай гэсэн үг гэсэн байдаг байхгүй. За. Тэгэхээр эндээс бид нар нэг зүйлийг ингээд бодож болно. Яагаад Библийн мэдлэг нь коллежийн боловсролоос илүү болчтой вэ гэж. Учир нь Лук хүний хүү хүн яаж хүн байх вэ? Тэгээд Бурханаас илгээгдсэн хүний хүү гэж хэм болох талаар маш тодорхой бичсэн. Тийм болохоор яг хүний хүү те Бурханы ажлыг, Бурханы хүслийг гүйцэтгүүлэн бидний өмнө яаж амьдарч байсан, бид түүнийг дураагаад яаж амьдрах ёстой вэ гэдэг талаар нэгсэндээ хүн байх талаар Библиэр хамгийн тодорхой ойлгомжтой бичсэн ном гэж бол ярьж байгаа. Хүмүүс болохоор зарим эрдэмтэд ер нь бол Эхлэл ном хамгийн чухал шүү дээ. Яг энэ хүн ер нь ямар хүн байх ёстой вэ гэдэг тал дээр гээд ингэж ирсэн чинь. Үгүй. Эхлэл ном бол Бурхны төгс бүтээл болно. Хэлбэрээ алдаад тэгээ буцаагаад хэлбэрээ олж авах гэж зүтгэж байгаа тэр үе. Харин хүний хүү хүмүүсийн өмнө хэрхэн амьдарсан талаар Лук номыг унших юм бол бид нэр ямар хүн байх ёстой вэ гэдгийг маш сайн ойлгодог болно гинэ. Яг тэгэхээр Лук нөгөө нэг өөрөө бас одоогоор ярих юм бол жоохон сэтгэл зүй талын юм маш мэдрэмцээтэй. Тэгээд ингээд одоо ингээд Есүс одоо Лев гэдэг хүнийг хараад намайг даг гэж хэлгээ тэр бүхнээ орхин босож түүнийг даглаа гэдэг ч юм уу те. Тэгээд Петр үүнийг үтсэн Петр Есүсийн хөлд унаад те хөл сөхрөн сууж гэдэг ч юм уу биш шууд унаад те намайг орхиорой би нүгэлтэй хүн гэж хэлсэн гэдэг ч юм. Энэ бүх хүний сэтгэл хөдлөл зүйлүүдийг маш их деталь өгсөн байна. Тэгэхээр Есүсийн хүмүүст гаргаж байгаа болон хүмүүс эргүүлээд Есүс гаргаж байгаа зүйлүүдээс ер нь бол бид энэ Лук номноос суралцах боломж бол маш өндөр байгаа гэсэн. Өнөөдрийн бидний хамтдаа сурагчлал бол эрүүл бас өвчтөд хэрэгтэй гэдэг үг байна. Нэг удаа би энийг Хөвсгөл аймагт явж байгаа. Энийг хуваалцахгүй. Тэгсэн чинь эмч хүн дотор байсан. Тэгээ надад юу гэж хэлсэн бэхээр ер нь бол одоо бол ангаах хүн бол хүн яаж өвдөхгүй байх вэ гэдэг тал дээр их анхаардаг болсон гэж. Тэгээд би тэр үгийг ингээд сонссны дараа нэрээ те ер нь бол одоо зөвхөн ингээд хүнийг өвдснийхэн дараа биш өвдгөөс нь өмнө их олон хүмүүс тэгээд яадаг шүү дээ. Энэ мэржлийг эзэмшдэг шүү дээ гэж яг ингээд бодогдоод явчихсан. Тэгээ би дараад нь нэг Библийн багш хүнтэй уулзаад ингэсэн чинь таны чи юу гэж бодож байна? Миний бодлоор энэ миний бодол шүү. Би Библийг олон жил уншлаа. Бид нэр бүгдөө өвчтэй гэж хэлсэн. Учир нь өвчний их үүсвэр болсон бурханд дуулуургүй байх болон бурхны өгсөн бүтээлүүдийг одоо үл хайрлах, хайхрах тэ өөрийнхөө зоргоор бурхны хүн ингэж амьдрах юм бол ингэж насалж, ингэж бие махбодны ийм байж, ингэж энэ булчин одоо энэ шүрмөстэй энэ одоо уурганд одоо энэ тархины энэ хэсэгт ийм хөдөлгөөн, ийм зүйлүүд хэрэгтэй. Хүний амьдралын эрүүл хэм маяг нь ямар байх ёстой вэ гэдэг бурхан эхнээсээ мэдээж бүтээсэн л айтаараа. Тэгээ тэр хэм маягийг бид нар мэдэхгүй учраас зөвхөн өөрсдийгөө чадах эсвэл анзаарж байгаа эсгүүдээр амьдраа тэгээд дараад нь ямар нэгэн байдлаар өвдөж байгаа. Тийм болохоор ер нь гим хийх үеэс бид бүгдөө өвчтөй болсон гэж над бодогддог шүү гэж хэлсэн. Тэр одоо Библийн багшийн үг миний дотор маш их явдаг. За Есүс төрлөх хоттой очиод номлосон чинь хотынхын юу гэж хэлсэн бэ? Энэ Йосефийн хөлтөө тий яхаа гинтгийн мундаг болч тий. Тэ? Энэ Йосеф бид нар тань штэ ээжийн тань, дүүнэрийн тань тий. Энэ манай нутгийн мужаа баг хийсэн юм манай гэрт байдаг үстэй. Яг юм чанартай л хийдэг л дээ. Тий. Нэг тиймэрхүү юм ингээд ярьсан чинь Есүс босч ирээд юу гэж хэлж байгаа вэ? Та нар байна штэ. Эмчээ өөрийгөө ангаа гэдэг үгийг хэлээл намайг Капернаум хотод хийсэн зүйлүүдээ өөрийнхөө хотод хийж өгөөч гэж хэлвэ. Би бүх хотод хийж өгмөр байгаа. Ялангуяа мэдээж өөрийнхөө өссөн хотод Назартаа хийж өгмөр байгаа. Гэхдээ Назарт би өссөн чинь та нар намайг эдгээгч, хүнийхүү, Бурхны үгийг дамжуулагч энэ талаас нь нэрсээ харддаг.
Та нар миний аавын гэр бүлийн одоо уламжлалаар одоо яаж юу болж ямар мэрэгчлэр амьдардаг вэ гэдгээр та нар намайг харсаар байгаа. Нэгсэндээ та нарын нүд хизээч хүний хүүгээр харж чадахгүй байгаа болохоор Капернаум гээд манайхаас тийм хол биш байдаг энэ хотод хийсэн гайхамшигуд манай хотод хийгдэхгүй байгаа юм аа гэж хэлээд хуучин гэрээний хоёр жишээг иш татчихдаг. За тэгээд тийм бөөн уур болоод хотынхны Есүсийг алах гэж оролцсон. За тэгээд энээс хойш Есүс гарч яваад өөр хотуудаар Иерусалим, Юудэ, Галилийн хотуудаар бол явж эхэлсэн. За тэгээд өнөөдрийн 5:31 дээр Есүс фарисеучуд Есүс төрсөн. Гэхдээ та чи яхаараа нүгэлтнүүдтэй татвар барах хэрэгтэй хоол идэж идэм бэ гэдэг асуултанд хариулахдаа эмч эрүүлд бос өвчтөд нь хэрэгтэй гэдэг үгийг хэлсэн. За тэгээд энэ юу гэсэн хэрэг өөрийгөө гимгүү гэж дууддаг хүмүүсийн төлөө биш. Өөрийгөө гимтэй гэдгийг мэдээд хоошид яах вүлээ гэж боддог хүмүүсийн төлөө би ирсэн юм аа. Харин эмч хүн бол өвчтөй хүмүүсийн төлөө байдаг үстэй. Өвчтөй хүмүүст хамгийн хэрэгтэй хүн эмч үстэй гэж. Тэгээд саяхан манай эмч найз юу гэж хэлсэн бэхээр хүмүүс нэрэл хүмүүс гадуур нэг яриа өгдөг ч тань. Ямар гэсэн чи би эмчлээд өгөхөр баярлаа бурхан минь гэдэг. Тэгэхээр сайн эмч илгээж өгсөний төлөө бурханд талархах нь энэ үгийг бүтэн хэлэх нь чухал болоо гэж миний хувьд бодож байна. Тэгвэл эдгэрсэн нэгнийхээ төлөө бурханд талархаа зогсохгүй энэ зүйлд бурханд хэрэглэгдсэн эмч ч гэсэн тэ нэрээ одоо бурхны энэ хүн зориулсан төлөвлөгөөний хэсэгт нь би бай таарсан болоо гэж бодоо тэр хүнийг ч гэсэн олж авах нэг юм чухал зүйл яваад байна. Тэгэхээр өнөөдрийн хувьд Есүсээс бидэнд хэлж байгаа зүйл бол өвчтөд нь хэрэгтэй гэж хэлж байна. Хүн өөрийгөө өвчтөй гэдгийг хүлээн зөвшөөрөх, хүн өөрийгөө гэмтэй гэдгийг хүлээн зөвшөөрөх нь тийм амар зүйл биш л дээ. Гэхдээ чи өөрийгөө тийм ээ би өвдөж байгаа гэдгийг хүлээн зөвшөөрөх юм бол за тэгвэл хаанаас эхлэх вэ? Хідэнээс өвдөж эхэлсэн. Яаж өвдөж эхэлсэн? Яг хаана өвдөж байгаа вэ? За хоёулаа ийм зүйлүүдийг хийн. За чи ийм өвчтөй хүн. Энэ өвчин эдгэр хүртэл энэ хугацаанд чи ийм цахилах бодтой байна. Чи тэгээ чадах уу? Чи тэгээ миний үгэнд ороод энэ эмүүдийг уугаад энэ дасгалуудыг хийгээд энэ зүйлүүдээс татгалзаж чадах уу? Тэгэх юм бол хамгийн том эмч бол хүний бие өөрөө гэдэг байгаа шүү дээ. Тийм учраас бие гэдэг чинь өөрийгөө нэг юм эдгэх зүйл бурхнаас цаанаас нөгөгдсөн байдаг болохоор эмчнэрийн ихэнх авж байгаа арга хэмжээнээр яаж ихээр эхлээд хувь хүний өөрийнх нь бие өөрийнхөө өвчтөй хэсгийг эдгэхийн тулд хүмүүсээс сахилга бод шаардаж эхэлдэг. За таны энэ хэсэг энийг чи ингээд дэмжүүлээд ийм танд уулгаж байгаа. Тэг учраас энэ ийм одоо өвчтөй байгаа хэсгийг одоо байхгүй болгож эрүүл болгож ингэж тэ өөрийнхөө биеийг бутааж авч бий болгож дахин төлж хүртэл нь та ингэх ёстой шүү. Гэдэг чим амарх ёстой шүү. Хоолой дээр идэх ёстой шүү гэдэг чим. Тэгэхээр бид нэр эмч хүн өөрийгөө өвчтөй гэж зөвшөөрч байгаа хүн дээр илүү сайн имчилгээ хийж чаддаг. Тэгвэл бурхны хувь та өөрийгөө гэмтэй гэдгийг хүлээн зөвшөөрөх юм бол бурхан таныг эдгэж, бурхан таныг уучлах болно. Бурхан таныг өөрийнхөө амьдралаас нэг юм гим хайгаадах гэж хэлээгүй. Угаасаа та гэмтэй. Бурхан эмч хүн таныг өөрийнхөө одоо тэ биеэсний яаж игээд нэг өвчин гаргаад ир гэхгүй. Угаасаа бид бүгдөө ямар нэг хэмжээгээр өвчтэй байгаа. Харин сахилга бод хүлээн зөвшөөрөх хоёр бол хүн эдгэрэх, хүн уучлагдах хамгийн гол үндэс гэдгийг өнөөдрийн энэ үгнээс бид нар бол суралцах боломжтой байна. Шатан уйлан энрэлт хөтлөх гарыг тань атхан довлон дагах бүр баярлаа эзэн таны тусныг санахаар
Шүүмэн шатан уйлан энрэлт хөдлөх гарагтай натхан доглон дагах бүр баярлнаа хатусын жимээр би таныг даган алхан хатаны ханыг алдаршуулахар зорсон би зорсон өөрийн дорог харч мэдээд урам хууран шаналх үед үрч авсан зовлонтой урагшлах ёстойг сануулан өөрийн дорог харч мэдээд урам хууран шаналх үед үрч авсан зовлонтой урагшлах ёстойг сануулна амьдралын зовлонд чимээр төрөхгүй хичээн бидрэн ханы ариун сарартан би арцсан Бид өнөөдрийн үгийн цагаараа Луг 5:31 Есүс тэдэнд эмч эрүүлд нь бус өвчтөөд нь хэрэгтэй гэсэн ишлэлийн дагуу хамтдаа суралцлаа. Тэгээд эзэн биднийг эдгээхийн тулд тэр бол бас эдгээгч бурхан. Учираас биднийг эдгээхийн тулд тэр ирсэн. Тэгээд бид харин тэдгээр өвчнөө бид нар өвчтөө гэдгийг хүлээн зөвшөөрж сахилга баттайгаар түүний өмнө бас эдгээгдэх эрүүл болох шаардлагатай хүмүүс гэдгээ энэ өглөө бид бас суралцаж байна. Тэгэд бас маш их сонин тохиолдол санагдаж байна надад. Би өчигдөр орой яг нөгөө Рафа буюу эдгээгч бурхан гэдэг талаар номлолд суусан байхгүй юу? Тэгэнгүүт тэн дээр ингээд Рафа еврейгээр би одоо зөв хэлж байгаа юм болов? Рафа гэдэг одоо эдгээгч бурхан гэдэг бурханы тэр мөн чанарын талаар суралцсан. Тэгээ бурхан бол бидний сүнсийг эдгээдэг, сүнсийг аварсан. Мөн бидний бие махбодыг бас эдгээдэг бурхан. Тэгээд бидний зүрх сэтгэлийг эдгээдэг бурхан гэдэг энэ гурван зүйлийн талаар суралцсан байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг бидний хамгийн чухал зүйл болох бидний сүнсийг бид нар бурхан аль хэдийн авраад бидний бас сүнсийг эдгээсэн.
Тэгээ бидний бие махбод ч гэсэн өвдөх үед байдаг. Тэрийг ч гэсэн бас хэрвээ эзэн хүсвэл штэ тий. Бурхан бас идгээдэг. Тэгээ бидний бас тэр зүрсгэлд байгаа тэдгээр шарах, хэцүү зүйлсүүд, гомдол, хин нэгнээс авсан шархуудыг ч гэсэн бурхан бас идгээсээр байдаг. Тэр гайхалтай бидний бүхэл зүйлс дээр ажиллаж идгээдэг бурхан юм шүү гэдгийг энэ өглөө бас дахин сануулъя. За тэгээд бид нэр Библийн ингээд хэсгүүдийг ингээд сонсож явахдаа, суралцж явахдаа Библийг яагаад энэ үгийг хэлв? Ямар үйл явдлын дараа энэ үгийг хэлв? Тэ Есүсийг юу энийг хэлэхэд хүргэв гэж. Гэтэл татвар хаагч Лев гэдэг хүн өөрийгөө нүгэлтэй ромчуудыг дагаж мөнгөний ажил хийж явснаас Есүс Христийг дагаж тэ Тэнгэрийн хаанчлалын төлөө одоо үйлчилсэн дээрээ гэдэг сонголтыг хийгээд тэгээд Есүстэй хамт хооллоод ромчуудын одоо хүчрхэг одоо аимшигт албан татврын хүртэгч байж тэр агуу гэж яригдах тэр гүрний нэг хэсэг байхаас илүү Тэнгэрийн хаанчлалын иргэн байж байгаагаа Есүстэй хуваалцах нь илүү чухал зүйл гэдгийг хүлээн зөвшөөрч ойлгочод байж хахад хүмүүст яг ийм зүйлийг ойлгуулж явах ёстой. Хуулийн багш нар болоод фарисеучуд Есүс яхаараа ингэ нүгэлтэд авч олж итээ гэж хэлэхгүй. Есүс сайн юу хэлсэн. Одоо бүгдээрээ залбирхын юм нэг зүйлийг ингэ бодъё. Одоо ботсон чинь өглөө ботсон албатай юм шиг ажиллах тухай үг нь өнөөдрийн сургаалтай холбогдох юм шиг. Намайг уучлах ёстой шүү дээ. Намайг хайрлах ёстой. Надад тусалж намайг дэмжих ёстой. Намайг ялгарлаж үзчих ёсгүй гэж. Яг үнэндээ бурхан хэнийгч ялгарлдаггүй. Бас бурхан хэнийгч одоо өөрийнхөө хайр нэрлээ. Холоор юм уу эсвэл юу орхиагүй. Харин хүн өөрөө авч чадахгүй байдалд ирдэг. Хүн өөрөө нөгөө эдгэхийн тулд хийж байгаа тэр эмчилгээг хүлээж авахгүй, эмчилгээний дагуу байхгүй, тэр эмчилгээний үр дүн, тэр эмчийн тэр хүнд харж байгаагаар амсаж чадахгүй. Бас бурхан өөрийнхөө цорын ганц хайртай хүүгөөд өөр ямар ч одоо юуг нэмэлт шаардлагагүй, илүүддөө замаас гараад байх шаардлагагүйгээр бүх зүйлийг шийдээд өгсөн байхад дахиад өөр арга зам нэг юм дотоо санагдаа. Тэгээ өөрийнхөө дураараа аашлаад байгаа. Тэр хүн уучлагдчих эдгэрэхэд маш хэцүү. Ер нь бол албатай юм шиг байх нь бас албадлагаар байх нь сайн зүйл биш. Сайн дураараа өвдсөн эсвэл алдсан гэдгийг хүлээн шүрхэн чухал баг. Ингээ хамт залбирая. Их эзэн танд баярлалаа. Таны хайр инээл агуу. Та хүч чадалтаа сүнсээр дүүрэн байж өгөөрэй. Муурын сүнс болоод түүний хүмүүсээс биднийг хамгаалж, бидний дотор байдаг сул дорой байдал, хайнг байдал бас одоо буруу туршлуудаас хамгаалж өгөөрэй гэж тансгүйч байна. Эмч ирүүл бас өвчтөд хэрэгтэй. Тийм ээ бид өвчтөө үедээ эзэн таны бидэнд бэлдэж өгсөн эмч нар танддаг байхад та туслаач. Бас бид гимнүгэлтэй үедээ эзэн таны өмнө очиж гимшиж чаддаг байхад туслаач. Есүс Христийн нэрээр залбирanгуйлаа. Амен. Энэ хүрээд манай хөтөлбөр өндөрлөж байна. Итгэл радиогийн эфирээс Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрлээ. Хамт байсан сонсогч танд баярлалаа. Маргааш энэ цагтаа эргээд уулзцгаая. Эзэн таныг харж хандах болтугай. Эзэн зүрхийг чинь бурхны хайр ба Христийн төвчөрт чиглүүлэх болтугай. Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрлээ.